Voilà. Benno? Sei Benno? Benno? Bene, bene. Sei Benno? Cim batmano? За сайн байна уу? Би Монголоос нийслэл Улаанбаатар хотоос FM радиогоос холбогдож байна аа тантай. Чи та амар жийсэн үү? За тэгэхээр өнөөдөр бас таны хорвоод мөндэлсний баярт мөч төрсөн өдрийн баяр тохиож байгаа юм. Тэгээд энэ баярыг тохиолд болоод яг энэ цаг үед бас танд зориулсан уцтай айдоны мэдчилгээ дамжуулахар холбогдож байна. Тэ. Мэдлээ. Америк нэгдсэн улсын Сан Франциско хотод байгаа хамгийн сайртай хань Чин Баттай төрсөн өдрийн баярын мэндийг хүргье гэж энэ мэдчилгээг өөрчн хайгалж зориулж илгээсэн юм байна. За тэгээд та бас уцаа барьж гаад хэсэг ормыг зарцуулаад энэхүү Монголоос ирж байгаа мэдчилгээг дуустал нь хүлээвэн сонсоорой, баярлаа. Тийм. Үгээр сайртай хань Чин Баттай төрсөн өдрийн баярын мэндийг хүргье. Амьдралын минь ноён нуруу төшөг дулгуур болсон чамда маш их хайртай шүү. Чамаага маш их санаж байна. Чи минь бас биеэн сайн бодож байгаарай. Олон олон жилийг хамттай өдөж, орчлонд бид бие биенээ хайрлаж, хамгийн нандин бүхнийг чамдаа би зориулсан билээ. Хайрт минь чи надтайгаа үргэлж хамттай байгаарай. Гэрт минь өмөрх, гарт минь төшөг, нэрэнд минь чимэг, нэгэн биед минь хань болж аваа. Чамдаа баярын мэндийг хүргье гэж энэ мэдчилгээг нараагийн зүгээс төрсөн өдрийн баярын мэндийг айдуутай хамтдсан бас танд дамжуулан хүргэж байна. Тэ. Тэ. Одоос яг одоо өглөө эрт байгаа ёо, тэ? Дөнгөж өглөө болж байна. Таас амарч байсан юм шиг байна, тэ? Тэ өдөд яриулагын боломжтой гэж тэгээд би бас холболтыг хийсэн байгаа. За маш баярлалаа. За маш баярлалаа. Тэгээд танд бас шинэ оны баярын мэндийг хүргэе. Оноо мэдээд сайхан өгцөн баг. 2022 он таны хувьд танай гэр бүлийн хувьд их сайхан олзомгоор дүүрэн эрүүлэнх аз жаргалтай сайхан жил байх болтугай гэж бас хүсэн ярьж байна. Тэгээд танд зориулаад Монгол улсын гоё жигчин Дуучин Ариунагийн уран бүтээл Орвог дүүргэж дэргэд мэн байгаарай гэсэн дуугаар айдууны мэдчилгээ төвшүүлж байна. Танд төрсөн өдрийн баярын бэлэг болгоод бас хоёр дууг зориулсан байгаа. Та уцаа барьжгаад эдгээр дуунуудыг мөн ханийхаа илгээсэн чин сэтгэлийн үгсүүдийг хамтдад нь хүлээвэн сонсоорой. За маш их баярлаа. Тэгээд уцаа барьжгаад нэг дууг ямар ч хэсэн сонсоод бас эргээд нэг уулзъя. За. Чиний эцгүй би цамцыг чин дэрлэж унтдаа. Хүнээр хорвоогоос олдохгүй нэрийг чинь гийгүүлдэг их шиг байхсан замыг чинь ариулах цагаан сүү байхсан миний үл мэд чи хайран асгаж амьдардаа ийм л үнэн сэтгэлийг хинээс ч би олохгүй алдаач юм уучилдаг цагаат хөл байхсан айцыг чин нүргээх залбирал байхсан би хани минь чамдан би ямар хайртай гэж санана чамгүйгээр амьдран гэж сананд багтахгүй хани минь чамдан би ямар хайртай гэж бодоно хинд чинүгэн би дахин хэлэхгүй
Насан туршид хайрлах нандин сайхан хань минь. Наран адил хань минь. Нартыг тэгээд хамт тоолох нэгэн насны жаргал минь. Чамдаа би хайртай. Удахгүй уулзахын эрүүл тавэ. Хурдан ирээрэй гэж. Асуулын Сан Францискод байгаа хайртай хань Чин баттай зориулаад төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргээд энэ хүмүндчлэгийг хайртай гэргий болох нараагаас нь зориулж байгааг бид бүхэн хамтдаа сонсож байна. Ханимын чамдан би ямар хайртай гэж санана. Чамгүйгээр амьдран гэж санаанд багтахгүй. Ханимын чамдан би ямар хайртай гэж бодоно. Хинди чин үгэн би дахин хэлэхгүй. Ингэрт мэн урт наслаарай. Ихрийдэд мэн удан чаргаарай. Хонгор хон зүрхнээс өглөөний цэвэр тунгалаг агаараар өн мөнхөд цогтой амсгалья. Үлгэрийн юм шиг орчлонд үрд юм шиг хамтдаа амьдрий. Зүрхний нандин бүхний ганцхан чамдаа л зориулж зүгэрл чамтайгаа хамтдаа байхыг хүсэж байна. Надтай ирсэн миний шүтэн насан үрд юм наз жаргал чи минь юм шүү. Чамдаа төрсөн өдрийн халуун баярын мэндийг хүргье хэмээн. Энэ хүмүндчлэгийг Монгол улсаас хайртай хань Нараагийнхан зүгээс Ани Чин баттай зориулн төрсөн өдрийн баярын мэдчилгээ дэвшүүлж байгааг бид бүхэн хамтдаа сонсож байгаа бол эргээд бас мэдчилгээний хээзэн Чин батагаа холболтыг хийсэн байна. Байна уу? Байна уу? Аа байна. За. Нойр нь гайгүй сэргэцэн үү одоо? Тэ. Хамт туудад очихмаар лш. Гүүгэд очихмаар л санагдаж байна. Нойр. За. Хандаа хандаж үгэж хэлэх үү? Яг одоо бидний шууд хүлээ авсан сонсож байгаа. Учир нь манай мэдчилгээ бас дэлхийд даяар шууд цацагдж байгаа л да. Онлайнаар дамжуулдаг учраас. Тэгэд энэ мэдчилгээг бас та дараад нь бас тухтай сайхан сонсож олно өөрийнхөө дуу хоолойтой хамт. Яг энэ цаг үед бас танай гэрүүлд бас нэг гоё дурсамж дурдцгал болоод үлдэж байгаа учраас шинэ он гарсан байна. Хандаа гэрвлийнхэнд хандаж өгч хэлмээр байна. Маш их баярлалаа. Тэгэхээр тэгэхээр санаа нь таа. Маш их дахиад очихмаар л шүү. Аа. Зарсан зүйлийг бодож байгаа юм байна. Яг энэ бичиг. Аа. Тэ мэдээч. Хатагаад гүд гадуурших. Тэ. Мэдээч зарсан зорилгоо биелүүлчихээд. Тэ. Аа. Хайртай бүхэн дээрээ. Тэг яг хайсан дээ. Очих цаг багцаа. Очнаа гэдэг. Ойрхон байна тийм ээ. Тий. Хурдан уулзмаараа наа гэдэг гисэн. Тэгээ хурдан уулзмаа. Санжээ шүү тэгээ. Хурдан уулзмаараа наа тэгээ. Бид нар ч бас ингээд тал талд байгаад байна гэдэг чилт. Зия. Тэгэхээр танд зориулсан мэдчилгээ маань Монгол Улсын гажигччин Pop Addict сарант яа за мөн дуучин ган толго нарын хамтын уран бүтээл миний хайр гэдэг гоё дуугаар үргэлж хэлэх гэж тань тэгээд таны төрсөн өдрийн баяр дээр дахиад нэг гоё хөг аялуу нэмье. Хамтдаа энэ дууг сонсоо. Уцаа барьж байгаа сонсоорой. Танд аятайхан цэвэр сонсогдож байна уу? Дуунууд нь. За баярлалаа. Энэ дууг сонсоод уулзъя.
Өдөр дараагүй хамгийн сайхан эрдэнэ минь. Халуун зүрхэнд гадагдсан хайрын заяатай хөрг минь ээ. Хан хорвог ивлүүлсэн хам бугуйч дамраг минь. Намайг илчгүй явахад нарнаа шидэгдсэн гэгээ минь. Нандин сэтгэлд мандах гэж сарнаас нүсэн туяа минь ээ. Газарт харвсан солир шиг эргэж олдохгүй ирхэлс минь. Ганцхан надтайгаа үлдээдл энэ амьдралыг дуусгах түшиг минь. Чамдаа хайртай шүү. Төрсөн өдрийн халуун баярын мэндийг хөргий хэмэ. Америкийн нэгэн улсын Сан Франциско хотод суугаа хайртай хань Чин Баттай зориулсан төрсөдрийн баярын мэдчилгээг хань нараагаас нь дамжуулж байгааг хамтдаа хүлээ аван сонсож байна. Гайхалтай нэгэн сайхан уран бүтээлээр мэдчилгээ үргэлжилж байна. Дүжгэнсэн олны дунд таарч учирсан тавлан минь ээ. Түүхийн шаргал ногчаанд хамтдаа бүдэжсэн хань минь. Амьдрал тэмцэл дараас түлхсэн хүчтэн минь. Алдаж онход минь гараас минь атгсан ачтэн минь ээ. Чамдаа төрсөн өдрийн баярын мэндийг дахин дахин хүргэе. Хурд ирээрээ. Санаж байгаа шүү гэж. Нарагийн зүгээс мэдчилгээ төвшүүлээ. Хүний нутагтаас би маш сайн бодож байгаарай. Хайртай шүү. Эрүүл инх жаргалтай бүхнийг чамдаа хүсье. Европын гайхалтай өдрүүд тун удахгүй ирнэ гэдэгт итгэлтэй байна. Тэгээд хамтдаа халуун долоо уур амьсгалаар дүүрэн дараа дараагийн баярт мөчүүдийг тэмдэглэх болно гэж хайртаас нь илгээсэн мэдчилгээг Чин Батт зориулан хүргэлээ. Эргээд бас мэдчилгээний хязгаар энэ цагийнхаа гол дүртэй холболтыг хийж байна. Байна уу? За. Өөрчн зориулагдсан сэтгэлийн үгсийг энхүү дамжуулан хүргэлээ. Тэгээд магадгүй бас бид тэр болгон нэгэндээ ингээд өдрөлгөн хилээд байж чадахгүй. Ялангуяа бас хол байгаа учраас тийм ээ. Тэгээд яг энэ баярт өдөртөнд зориулаад дотоо бодож явдаг чин сэтгэлийн өгсүүдийг хайрттай зориулж илгээмээр байна. Энэ хүсэлтийг минь дамжуулаад өгөөч ээ гэж биднээс хүссэн. Тэгээд чадан ядан дамжууллаа. За танд мэдчилгээ таалагдав. Баярлалаа. Харахгүй сэтгэлийн үг байна да.
Тэ, яг хүндээ гүн сонслоо. За, мэдчилгээний үлдсэн хугацааг бас танд зориулж байна. Микрофон нэлттэй, чөлөөтэй байгаа. Тэгээд гэр бүлийнхэндээ хандаад, хайртай хандаад, дэмжлэг хэлэх зүйл байл хэлж олно. Зүстрийн гүн гүн. Үнэхээр мэдэрч байна, мэдэрч байгаа. Тэгээд отохгүй болчихыг бол нэг төвшүүлээ. Батхан бодол зорсон зорилго бүх юм бий, сансан юм бий. Эргэн тэгээд таарах юм баг гэхдээ бүх юм сайн чанга гэнэ. Тэглэг байх уу? Баярлалаа. Одоо бидэнд бас сайхан цаг өдөр ирэх тусам ордж байгаа шинэ он гарцсан байна. Энэ 2022 он бидний хувьд, тийм монголчуудын хувьд, дэлхийн ерөнхий хүндрэлтний хувьд их сайхан жил байх болтугай гэж бодож чинь. Танай гэр бүлд өргөө гэр ихнүүдээр үргэлж одоо аз жаргал, инээмсэглэл, цэглэл, сайн сайхан, хамгийн гол нь эрүүл энх бүхэн хоргож байх болтугай гэдэг үгийг хэлээд мэнчилгээг энэ хөргөд өндөрлүүлээ. Маш баярлалаа. Билалаа. Маш их баярлалаа. Томдохгүй танд бас хайртан мэдчилгээний бичлэгийг дамжуулах байх. Тэгээд та дахин бас тавтай сайхан баярынхаа мэдчилгээг хүлээвэн сонсоораа. Баярт өдрөө сайхан тэмдэглэж өнгөрүүлээрэй. Маш их баярлалаа. Баяр та. Баяр та. Зяа.